Өвлгийн эзэд Буян номын садан бурхны шив та бүхэндээ Үржин сэтгүүлэн хийдийн номын өргөө үүд хаалгаан нээсний 10 жилийн ой тохиолдуулан энэ ертөнцийн энэ хамглан айлтгаж сансан бүхэн тань дэгжин дэлгэрхийн өлзий ирүүлийг өргөн талбия. Анх номын багш Сандуйжвийн захиасаар гэр дуганд 8 ламтайгаар хурлаан нээж байсан Үржин сэтгүүлэн хийд хутагт багш Тагарвагийн санаачлага хичээл зүтгэлээр цогчин дугнаан нээж Лавн лам Пүрөвсөрөн, Өмзөд лам Ходобаяр, Гэсгүй Насан Буян, Чавн Дүүрэн Баяр тэргүүтэй лам нараар удирдуулан хурал номын үйл ажиллагаахан явуулж эхэлсэн бөгөөд өдгөө Говийн Догшин ноён хутагт Данзан Арав жагийн дэрэмжид Үржин сэтгүүлэн хийд нэртэйгээр 42 ламтай үйл ажиллагаахан явуулж байна. Үржин сэтгүүлэн хийдийг үүсгэн байгуулагч бидний багш олноон хүүхэн хутагт хэмээн алдаржсан Оолын Тагарва 16 насандаа хүүхэн хутагтын хойд дүрийн өндөр сэнтид нууцаар залагдсан бөгөөд буддын шашны хүндлэл тахилгын дээрх гайхамшигт зан үйл олны хараа сонроос далдгайх өөр цаг үе байсан учрыг ухан ойлгоход төвөггүй байцаа. Шашин шүтэх эрх чөлөө нээлттэй болсон 1990 онд хутагт багшийг хутагтын сэнтид нь дахин өргөн залснаар өөрийн авиас бидэг оюун чадлаан олон түмэндэн харуулж нутаг орны хүмүүст танигдсан хүндлэгдэх төдийгүй алдар нэр нь хэлийн чамдадч түгэн энэтх хятад Америк Франц орны Римбуче нар болон бурхны шашны томоохон зүтгэлтнүүд хутагт багштай минь холбоо тогтоож Азийн буддистуудын маг хуралд урилгаар оролцож байснаас бэлхнээн харагдах үйцаа. Багшийн маань ажилч хөдөлмөрч элег оюун Шашин номыг дэлгэрүүлэн мандуулах үйлсэд оруулсан хувь нэмрийн төр засаг өндрөөр үнэлж 2004 онд Алтан гадс одонгоор шагнасан нь манай хийдийн хамт олны Буян номын ажил үйлсээрэн түмэн олондон үйлчилж байгаа явдлыг давхар үнэлсэн төрийн хайр хүндэтгэл гэж үздэг билээ. Багш дор мөргмөө, ном дор мөргмөө, хувраг дор мөргмөө хэмээн айлтсан сургаалын дагуу хутагт багш Тагарва Бидний үед улбаалан хөргөж ирсэн Говийн Догшин ноён хутагт Данзан Аравжагийн нууц тарины хурал уншлага дамжлага ёсыг ноён хутагтын дэгдсэн жагийн дагуу сар бүрийн битүү сартай өдөр 15-нд тахих буюу дэлгэр тахилгаан жилд 2 удаа хавар тэнгэрийн дуунаас өмнө намар тэнгэрийн дуу тасрах үед тахидаг уламжлалтай. Саяхан 2 өдөр дараалан тахиж балин тахил өргөн дэлгэр өргөснөөр Гэрлийн замын садаа барчит ийг арилгах Буян номын зан үйлийг сүсгтэн олондон зориулан хийж ирлээ. Хийдийн гол сахиус Янсан Ядман монголчууд та бидэнтэй нягт холбоотой сахиусаа. Энэ ариун нандин шүтээн нь их багш Сандуйжв, Дунгаажв нараас шинээр нээсэн цогчин дуганд залагдж манай хийдийн нандин шүтээн сахиус болон өвлөгдсөн. 108 булгийн нямбан жодын уламжлалыг дагагч нарын гол бясалгал бүтээл юм. Энэхүү 108 булаг дамжин хийх нямб бүтээлийг Үржин сэтгүүлэн хийдийн лам хувраг нар үргэлжлүүлэн тасралтгүй хийж ирлээ. Бурхан Багшвээр мэдрэмжин мар шулам болоо хэмээн айлдсан байдаг. Тавид тааламжтай тааламжгүй мэдрэмжээрэн хүсэл болон айдсыг үүсгэн төрүүлж байдаг бол энэхүү бясалгал бүтээл тэдгээрээс ангижрын салах өвдөс номлол юм аа. Манай хийд байгуулагдсан цагаас эхлэн буйны үйл ажиллагааг тасралтгүй явуулж ирсэн түүхтэй. Хийдийн сангаас байгалийн давтагдашгүй хүчинд нэрвэгдсэн иргэдэд тусламж дэмжлэг үзүүлэх айс гадна хөдөө орон нутгийн сүм хийдүүдийг сэргээн засварлах, суврэг бүтээх Шинээр байгуулж байгаа сүм хийдүүдэд хандив тусламж өргөж сүсгэтэн олныхон буйныг аривжуулан дэлгэрүүлэх багшин хаан сургаалыг ёсчлон бийлүүлж ирлээ. 2008 онд хийдийн лам хуургуудын санаачилгаар Үржин сэтгүүлэн санга хийдийн дэргэд үүсгэн байгууллаа. Одоо энэ санга Ловн лам Одоваяр, лам Эрдэнэт, Сандагдава нар тэргүүлэн ажиллаж байна. Сан байгуулагдсанаас хойш Хагас бүтэн өнчин оюутан сурагчдад 1 сая 950 мянган төгрөгийн тэтгэлэг.
Баянзүр хөдөөргийн 16 8-р хорооны нэг ядуу иргэдэд 820 мянган төгрөгийн эд материалын тусламж, нийслэлийн засаг даргын дэргэдэх хүүхдийн сургалт хүмүүжлийн тусгай төвд 1,750 мянган төгрөгийн тусламж үзүүлсэн нь сөсөгтөн олны буйныг арилжуулах бурхны сургаалыг дагаж яваа эрдэмт дээд багш бурхны шат бидний сэтгэл оюуны илэрхийлэл юм аа. Эдийнхэн нам нарын боловсролд анхаарал хандуулан тэднийг гадаад дотоодын хидээд сургууль дамжаанд сурцхад нь тэтгэлэг туслалцаа үзүүлдэг бөгөөд номын эрдэмт багш нараан тогтмол залж нийт нам хураг нартан дуган сумын сургалт явуулж байна. Эдийн нам хураг нарын тэн хагас нь гадаад дотоодын сургуулийг дүүргэсэн бөгөөд одоо энэтхэг улсад 3 шашны их сургууль 3 хураг суралцж байна. 2010 оноос хийд өөрийн цахим хуудсыг нээн ажилуулж өглөгийн эцэд сүсэгтэн олондон бурхан багшийн ариун сургаалыг таниулан сурталчлах санаа бодлын үйл ажиллагаандаа тусган ажиллах сайхан боломж нээгдсэн билээ. За өөрийнхөө одоо бодсон ач үйн дугуун сүсэгтэн олондон одоо шавнартайгаа хамтран зүтгэж үтээсэн дугуун маань 10 жил боллоо. 10 жилээ цааш 8 дугуунд оролцож бүтээж байна. Ингээд олон төвнийхээ ач хавь яг сайхан гэрээд үйд одоо хэзээ юм бодол насан дурчаараа буйны хүйлэлд цугаараа 16 буйна сайхан эдэж сүтээн бурхнаа зөв сүтгэж сайн сайхан явж хамт олонд ордностай удаан амжиргалтай хүний өртгөн сайхан амжилтгаарай гэж өрөө. Говийн ноён хутагт данзан арав жагийн нэрмжит үржин сатдвлын хийд үүсэн байгуулагдсны 10 жилийн ойн хүндэтгэлийн ёслолд морилон ирсэн хүндэт зочид та бүхэндээ бурхан багшийн сургаалаас өгүүлье. Элдв хилэнц юугч эс үйлдэн эрхэм буйныг хотолдаяар хурааж эндүүрлгүй өөрийн сэтгэлэн номхотгох энэ нь гагцгүй удаагийн сургаал болоо. Та бүхний буян заяа аривдан дэлгэрхийн ёроол оршоё.